За, ингээд Монгол оюутнуудтайгаа хамт хоол идэхээр юм даа. Шөнө бол шанхай шөнө болжээ. Бичлэг хийж байна. За, түрүү өөрийгөө танилцуулаарай. За, би ингээд Тунжи их сургуулийн хэлний бүлгээр сурдаг оюутан байна. За. Тэгээд энэ өнөөдөр ингээд соёлын өдөрлөг болсонд үнэхээр маш сэтгэл хөдөлсөн. Тэгээд мөн Монголоос ингээд оюутнууд ирсэнд үнэхээр их сэтгэл хөдөлж байна. Тэгээд Тунжи та бүхнийг ингээд халуун элгэн сэтгэлээр хүлээн авч байна. <laughs> Яг үнэн. За. Түрүүгийн найз Антон. Антон. Антон, как тебя зовут? Антон. Антон. Антон, меня зовут Будгариг. За, хятад хоол иднэ. 哎，辛苦你啊。生意怎么样？ Түрүү ахыг чинь гөөгөө гэдгүй лөө. Даагүй. Даагүй. Аа. 挺喜欢的这个。Oh, Same boss. Yes, I like that. Аа, same boss. юу, Ямака. Чи эхлээд. 啊，米饭都米再加三个份。好，三个米饭，多多一点，多一点，多一点。菜。 Sorry, I'm go to school now. 两个米饭。 And I have to go drop something off. 米饭，三个米饭。 I'm coming home tonight. Тэр юу идэх вэ? Юу идэх вэ? Чи би чамд За, тэгээ жо монголчууд. Oh, it looks very nice. Hey guys. I told my friend. Нүү тийш яваагүй юм уу? Аа? Нэг иймэрхүү л байна. За, А ингээд жижиг сажиг мэдээл тэгээд өөр иймэрхүү л байна. За, Монгол суугаа ах дүү нартаа юу гэж хэлэх вэ? Бөө хэлэхгүй. Аа, угаасаа цаг үе чинь өөр болсон байж тээ. Техник технологи хөгжөөд Аа, тий. асуудалгүй. Тэгээ асуудал юу Тий, тий. Philippo. Тий. Болвол тэгээд оройн нисээд Монгол руу очиж болж байна. Манай тэр нөгөө хоолын зам дээр гараад. Тэгээд монголчуудад хэлэх юм байна уу? За. Онцороо ийм нөхдүүдэд холилдуулахгүй шүү. <laughs> Яг үнэн. Холилдуулахгүй шүү. Санаа гэсэн аймар юм байна шүү. Аймар юм биш шүү. Тэгээд энэ бол Жамайка охин. Ямайка. Jamaica. Jamaica. Sister of Usain Bolt. Usain Bolt. You remember? Philippo.